Эхний шуурха зөвлөгөөнийг өнөөдөр зохион байгууллаа. Тус зөвлөгөөнд Төв орон нутгийн онцгой байдлын байгууллагын 103 удирдах ажилтан оролцсон байна. Онцгой байдлын албаны хувьд 2013 онд албаны чадвархай бэхжүүлэхэд анхаарсан техник тоног төхөөрөмж, аврагчдын хувцас, багж хэрэгсэл шинжилгээ хийсэн, албаны бэлтгэл бэлэн байдалтай дэвшил гаргасан жил байсныг онцолж байна. Монгол улсын хэмжээнд өнгөрсөн он 4460 гаруй удаагийн аюулт үүсгэл осол тохиолдож, улмаар иргэд аж ахуй нэгж байгууллагын өмчөд 21.9 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна. 15 онд бол бид онцгой байдлын албаны шинжилэл дээр бол өөрсдийн гэсэн эсгэдрэлтэй бас нэг аврах ажиллагааны онцгой болохыг зорж байгаа. Улаанбаатар хот маань барилгаж хотцолж өндөр байрлалууд ашиглалтанд орж байгаа учраас за яг одоо 9 давхраас дээш 12 давхраас дээш одоо үүргийг гал унтраах аврах ажлыг бол одоо шатны машинаар бол гүйцэтгэх боломжгүй, зөвхөн агаараас үүрэг аврах ажлыг гүйцэтгэх учраас бид нисхон цостой болохоор бас зорж ажиллаж байгаа. Энэ чиглэлээрээ ч гэсэн бас энэ удирдах ажлын зөвлөгөөндөө ярьж байна. Ер нь бол онцгой байдлын асуудал иргэсэн байгууллага удирдах ажлын зөвлөгөөнийг жилдээ хоёр хийж бас энэ чиглэлээр үүрэг даалгавар өгч аймаг орон нутгийн газрын дарга нараа бас нэлээд цэнгэлж явуулж ял гэсэн юм бодлого гэрж ажиллаж байна. Онцгой байдлын албаны хэмжээнд автомашин аврах багж техник хэрэгслийн парк шинжилтэл өмнөх одоо харьцуулахад 11 хувиар өсөж 2013-аас 2017 он хүртэл аврах автомашин техник тоног төхөөрөмжийг улсын төсвийн хөрөнгө оруулалт болон олон улсын төсөл хөтөлбөрийн хүрээнд үе шаттайгаар шинжилгээр ажиллаж байгаа. Онцгой байдлын ерөнхий газраас 2014 оны сахилгын хариуцлагыг дээшлүүлэх жил болгон ажиллахыг улсын онцгой комиссийн дарга үүрэг болгосон юм. 2013 оны хувьд бол онцгой байдлын албаны ажилтнуудын хувьд ахиц дэвшил олд амжилттай дүүрэн жил байсан. 2013 онд бид ялангуяа техникийн шинжилэл, тоног төхөөрөмжийн шинжилэл, хувцас одоо багаж тоног төхөөрөмжийн шинжилтээр ихээхэн дэвшил гарсан. Өөрсдөө эрсдэхгүй өрөөлийг аварна гэсэн урандаар ажиллаж байгаа. Өөрсдөө бас эрсдэх магадлал өндөртэй байдаг учраас ажилтнуудынхаа ур чадварыг сайжруулах, гадаадуудад сургалтанд хамруулах энэ чиглэлээр ажиллаж байна. Бид бас нэлээд олон улстай хамтарч ажиллаж байна. 10 гаруй олон улсын байгууллага 9 улстай хамтран ажиллаж энэ чиглэлээр бас сургалтанд хамруулж ажиллаж байна. Онцгой байдлын албаны аврагчдын тусгай зориултын багж тоног төхөөрөмж хувцас хэрэглэлд үндэсний стандарт батлуулж аврагчдын аюулгүй байдал амь насны баталгааг хангах нөхцөл бүрдүүлж чадсан байна. Мөн Японы улсын засгийн газраас 14.2 тэрбум төгрөгийн өртөгтэй галын 22 автомашиныг хүлээлгэн өгсөн, үүний хүрээнд нийслэлийн хүрээний аврах гал унтраах ангиудын автомашин 100% шинчлэгдсэн байна. Нийслэлийн онцгой байдлын газрын бий бүрэлдэхүүний ур чадварыг одоо шалгасан, сорьсон одоо их олон одоо бас аюулт үүсгэдэл техникийн холбогдолтой ослууд бас 13 онд гарлаа. За манай нийслэлийн нутаг дэвсгэрт өнгөрсөн онд 3000 гарам гамшиг ослын дуудлага одоо бүртгэгдсэн байгаа. За энэ үед манай нийслэлийн онцгой байдлын газрын одоо бүрэлдэхүүн гарч ажилласан. За хоёрдугаар асуудал гэхээр нийслэлийн онцгой комисс манай нийслэлийн сектор бүгд Улаанбаатар хотын захирагч Батгуул дарга ахлын онцгой комисс 2013 онд мөн одоо бас өмнө тавигдсан үүргээ бас амжилттай сайн биелүүлээ гэдэг одоо сая улсын онцгой комиссийн дарга бас дүгнж хэллээ. Дорнт аймгийн хувьд баримтлалт нэлээд хөгжиж байна. 6 гаруй дээш давхар бол олон болж байна. 5-6 давхар бол аймгийн төвдөө ихэд л одоо 70-80 ширхэг тийм 5 давхар байрлагтай. Дээр нь одоо 15 давхар, 10 давхар, 12 давхар, 9 давхар байрлагууд олон их баригдаж байна. Энэ болгоныг бол нэг удлын хөгжиж байгаа хэрнээ нөгөө талдаа бол эрслийг дагуулж байгаа учраас энэ болгоны дээр бол аврах ажиллагааны баг тоног төхөөрөмжүүд ялангуяа гал унтраах, өгтэй гал унтраах багаж хэрэгслүүд бол зайлшгүй шаардлага байгаа. Хамгийн гол нь бид нэр аврах баруун гүшийн одоо хамарсан хээрийн полигон байгуулж байгаа. Тэрний ажлын маань одоо эхлэл хийлсэн. Энэ жил орон нутгаас маань 45 сектөрийн зэмлэг үзүүлж байгаа. Энэ барил энэ ажлыг хамжилттай болохын нөхцөлөг үзүүлж өгч байгаа. Аврах ажиллагааны бэлтгэлжлийг сайжруулах ийм шаардлага тодорч байна. Тухайл Ховд аймаг бол одоо 9 давхар тэрнээс өндөр давхар байшингууд барьж эхэлж байгаа. Энэ үднийг одоо гал гарсан үед гаймшиг осол тохиолдлууд ажиллах аврах ажиллагааны ажиллагаанд бас шинэ ахиж, шинэ арга хэлбэрийг болгож байгааг шаардаж байна.